2016 оны сонгуульд оролцох нам эвслүүдээс нэр дэвшигчдийг тодруулах үйл явц өрнөж байгаатай холбоотойгоор зарим тойргийн нэр дэвшигчид эхнээсээ тодорч эхэлсэн тухай мэдээллийг бид дөнгөж сая та бүхэндээ хүргэж танилцууллаа. Тэгэхээр өнөөдөр Баян Хонгор аймгийн Арчилсан нам хуралдаж тус аймгаа төлөөлөх нэр дэвшигчтэй мөн тодруулсан. Энэ удаагийн сонгуульд Баян Хонгор аймгаас 3 нэр дэвшигчийн мандаттай байгаа юм. Арчилсан намаас улсын хурлын гишүүн Хээ Баттулах 3 удаа сонгогдож 4 дахь удаагаа дахин хүч үзэхээр зэхэж байгаа бол Гамбат гишүүний тухайд 2 дахь удаагаа нэр дэвшгээр намын хуралд санал оруулсан байна. 3 дахь нэр дэвшгчийн хувьд Олимпийн авраг Төвшин Баяр байлаа. Монголын гих тодтолтой Төвшин Баярыг Баян Хонгорын ардчилсан намын гишүүд 100% саналаар нэр дэвшүүлэхээр болжээ. Булган аймгийн хүмүүс төрөд ирлээ гэж бодглоо гэсэн маш сайхан хүлээж авч байна. А миний амьдралын амжилтууд бол Баян Хонгорын амигтай маш холбоотой явж байгаа юм учраас бас их бэлгэшээлтэй явж байгаа учраас энэ амигтай ирлээ. Баян Хонгор аймаг одоо 3 нэр дэвшигчээ тодруулаа. Ингээд их хөрөнгө сууж байгаа 2 гишүүн дээр нэг нь манай Төвшин Баярыг бас 100% саналаар өдгөрийг дэмжиж сайхан урам өгч гаргалаа. Ингээд одоо сонгуультай бэлтэнтэй. Сая манай журмын нөхөд байна. Одоо Төвшин Баяр аврагтай, тулах гишүүнтэй бид гурвыг ингээд багаар нас дэмжлээ. Баян Хонгор аймгийн арчилсан намаас нэр дэвшгээр сонгогдсон дээрх 3 хүн нэр дэвших хэсэг нь ардчилсан намын үндэсний зөвлөлийн хорооны хурлын шийдвэрээр эцэслэх учиртай юм аа.